Монгол улсын эрүүл мэндийн салбар нь шударга өрсөлдөөн, сонголтод суурилсан, аюулгүй, чанартай эрүүл мэндийн оншилгоо эмчилгээ, үйлчилгээ авах боломжийг эргэн бүртолгож, олон улсын стандартад нийцсэн нөхцөлийг бүрдүүлэхийн төлөө бүх хил эмнэлгийн байгууллагуудын үйл ажиллагааг чиглүүлэн ажилладаг. Дээрх зорилтод бүрэн нийцэж, дэлхийн анагаах ухаан болоод Япон улсын эрүүл мэндийн үйлчилгээний онцлог давуу тал, техник технологийн дэвшлийг нэвтрүүлэн ажиллаж буй Монгол-Японы хамтарсан хөрөнгө оруулалттай Улаанбаатар мэд нэгдсэн эмнэлгийг танилцуулж байна. Эрүүл мэндийн салбарт олон жил ажилласан дадлага туршлагатай, гадны улс оронд мэрэгжил дээшлүүлсэн эмч мэрэгжилтнүүдтэй, үйлчлүүлэгчийн тав тух, сэтгэл хөдлөлийг дээд зэргээр хангасан гээд Улаанбаатар мэд эмнэлгийн талаар онцлж ярих зүйл олон бий. Тухайлбал, Япон улсын эрүүл мэндийн үйлчлэгээний шалгарсан практик арга туршлагуудыг өөрийн улсын иргэдийн эрүүл мэндийн хэрэгцээнд тохируулан нутагшуулсан анхны нэгдсэн эмнэлэг гэж хэлж болох юм. Тэмдэгч тус эмнэлэг анагаах ухааны орчин үеийн ололт амжилтыг Япон улсын техник технологийн дэвшлийн хослуулан нотолгон дээр суурилсан эрсдэлгүй эрүүл мэндийн чанартай цогц үйлчилгээг ард иргэдийн үзүүлэхийн төлөө бүх хил боломжонд ажиллан ажиллаж бодит үр дүнд хүрээд байна. Юуний өмнө та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Хүний эрүүл мэнд гэдэг юу юунаас илүү чухал зүйл. Ийм учраас Монгол хүний эрүүл мэндийн төлөө Японы хамгийн сүүлийн үеийн техник технологиг Монголд нэвтрүүлэн эрүүл мэндийн асуудлыг Монгол улсад шийдвэрлэх эмнэлгийн эрүүл мэндийн салбарт хөрөнгө оруулах нь хамгийн чухал гэж бодсны үндсэн дээр Япон Монголын хамтарсан UB Med эмнэлэгт хөрөнгө оруулалт хийсэн. Улаанбаатар мэд эмнэлгийн гол онцлог бол Япон улсын эмчилгээний чанарыг түлхүү нэвтрүүлснээс гадна Японы үйлчлэгийг Монголд авч болох боломжийг бүрдүүлсэн. Ингээд зогсохгүй эмнэлгийнхэн эмч мэрэгжилтнүүдийг Япон улсад дадлагжуулж мэрэгшүүлдэг. Мөн тогтсон хуваарийн дагуу Япон эмчнэр Улаанбаатар мэд эмнэлэгт ирж тус эмнэлгийн эмч мэрэгжилтнүүдэд сургалт зохион байгуулахаас гадна үйлчлүүлэгчдэд зөвлөгөө өгч оншилгоо хийдэг. Монголчуудын дундаж наслалт, цаг үр, нийгмийн байдал, хэрэгжилж байгаа хоол хүнснээс шалтгаалж багасж байна. Япон улсад эрэгтэй хүний дундаж наслалт 80, эмэгтэй хүний дундаж наслалт 85-аас 90 байдаг. Тиймээс энэ тал дээр Улаанбаатар мэд эмнэлгийн зүгээс хийж чадах бүхий л зүйлийг хийх болно уу? Мөн өвчнийг оншилж бүрэн эмчилэгдэх тал дээр цаг алдалгүй арга хэмжээ авах нь юу юунаас илүү чухал. Хараад байхад ихэнх монгол хүмүүс өвдсөн хойноо болон өвчнөн эмчилэгдэх боломжгүй болсон хойно эмнэлэгт ханддаг. Тийм учраас урьдчилан сэргийлэх үзлэг ямар ач холбогдолтой болох талаар үйлчлүүлэгч нарт эмнэлгийн эмч мэрэгжилтнүүд заавар зөвлөгөөг тогтмолгодог. Та бидний аз жаргалтай амьдралын хамгийн гол үндэс нь эрүүл мэнд юм шүү дээ. Монгол хүн бүрийг өвчин зовлонгүй эрүүлийн хамдруулахын төлөө Улаанбаатар мэд эмнэлгийн эмч мэрэгжилтнүүд болон хамт олон бид хичээн ажиллах болно. Улаанбаатар мэд нэгдсэн эмнэлэг нь мэрэгжлийн ёс зүй, чанар, техникийн дэвшлийг хослуулан үйлчлүүлэгчд ээлтэй дэлхийн жишгт хүрсэн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэхийг нэн тэргүүний зорилго болгон ажилладаг. За, манай эмнэлэг нь нийт нэгдсэн эмнэлгийн статустай буюу 2-р шатлалын эмнэлэг. За, бид нар бол одоо хэвтэн эмчилүүлэг тасаг, шууд дүрс онцлогооны тасаг, амбулаторийн хэсэг, мөн эмнэлгийн дэмжих үйлчилгээний тэг хэсэг гэсэн одоо 60 гаруй эмнэлгийн мэрэгчлэн ажилчнтай баг хамт олон бол эмчилгээ үйлчилгээний тусламж үйлчилгээг үзүүлж байна. За, бидний хувьд бол эмнэлгийн
2015 оны 3 сараас хойш нэгдээд бид нэр одоо дээр хугацаанд бол нийт 450 гаруй үйлчлүүлэгчийг тэг хэвтэн нэмжлүүлсэн байна. За өрцөн сэргийл үйлчлэгээр бид нэр одоо нийт 25,000 хүнд өрцөн сэргийлэх үйлчлэгээ үзүүлсэн байна. Амбулаторийн буюу одоо зүрх судас одоо бүөрний чиглэлээр тэг нарийн мэрэгжлийн одоо тусламж үйлчилгээг нийт 4,000 шахуу хүнд үзүүлсэн байна. Ийм статистик тоог 15-ныгоо тэг жилийн хэсээр бол ингэж гаргасан байна. Өшөө топ 5 эмнэлгийн тэг нэг болсон. Энэ болохоор Монгол улсад эрүүл мэндийн салбарт нь Япон улсын шин технологиг тэг нэвтрүүлсэн гэдэг нэг утгаараа. За топ 5 эмнэлгийн тэг нэгээр шалгарлаа. Мөн Улаанбаатар мэд эмнэлэг Япон улсын Vital Rift Therapy нөхөн сэргийн хэмжилгээний холбоотой хамтран ажилладаг. Энэхүү хамтын ажиллагааны хүрээнд Улаанбаатар мэд эмнэлэг нуруу нугасны өвдөлтийг мисийн бус аргаар засан сайжруулах нөхөн сэргийн Ultra Line аппаратны эмчилгээг Монгол данхуудаа нэвтрүүлэн ажиллаж байна. Ultra Line хэмээх энэхүү аппарат нь заглаан соронзон талс тавтамжит долгионоор мэдрэлийн язгуурын төвшөнд хурж үйлчилдэг бөгөөд хүзүү, сэр нурууны нугалам бүтцийн өөрчлөлтөөс үүдсэн зовиурыг намдан ангааж, бүтцийн өөрчлөлтийг боломжит хэвийн байдалд буцаан засаж сайжруулах зорилготой. Ultra Line-ын Theraplus хэмээх шинэрхжлийг үндэслэн физик болон уламжлалт эмчилгээг чанарын өндөр түвшинд дэвшилт технологиор компьютержлэн гаргаж ирсэн Америк нэгдсэн улсын Sigma компанид үйлдвэрлэсэн Yamazaki брендийн аппарат юм. Ингээд зөвсөхгүй Америк нэгдсэн улсын FDA-ийн зөвшөөрөл, Европын холбооны техникийн хяналтын гэрчлэл, Оросын холбооны улсын эрүүл мэндийн яамаар батлагдсан аппарат юм. Сайн байцгаана уу? Намайг Ямазаки Масафуми гэдэг. Анх 1977 онд Америк нэгдсэн улсын доктор Пирс эмчид шав орж энэ эмчилгээг суралцаж одоо хүртэл хөгжүүлж ирлээ. Ингээд өөрийн багш доктор Пирсийг насан уд болсноос хойш энэ эмчилгээний аргачлалыг баяжуулан сайжруулж ажиллаж байна. 1993 оноос хойш одоо хүртэл Европын улс орнууд болон хөгжингүй улс орнуудад судалгаа хийсэн. Ерөнхийдөө энэ эмчилгээг хүний бие организм болон мэдрэлийн эстэй холбон хөгжүүлж байна. Ultra Line эмчилгээ нь Америк нэгдсэн улсад кардиопрактик нэрээр түгээмэл хэрэглэгддэг. Харин Япон улсад болон Монгол улсад анх удаа бий нэвтрүүлсэн. Эрүүл инх байхын гол үндэс нь хүний биеийн тэнхлэг байдаг. Өвдөг өвдөж бадаарах, биед ямар нэгэн зовиур илрэх зэрэг нь биеийн тэнхлэг хэвийн бус болсныг харуулдаг. Харин Ultra Line эмчилгээний гол зорилго нь зөвхөн зовиурыг эмчлэх биш, өвчний их үүсвэрийг илрүүлэн эмчлэхэд чиглэгддэг юм. Энэхүү эмчилгээний сургагч багш эмч Ямазаки Масафуми 1970 оноос одоо хүртэл 45 жилийн турш Ultra Line эмчилгээний аппарат аргачлалыг шинжилэн сайжруулж хөгжүүлж ирсэн бөгөөд Монгол улсад анхудаа Улаанбаатар мэд нэгдсэн эмнэлэгтээ хамтран ажиллаж байна. Ингээд зогсохгүй Ямазаки эмч Монголд байнга ирж Улаанбаатар мэд эмнэлгийн тухайн чиглэлийн эмч мэрэгжилтнүүдийн дунд сургалт зохион байгуулдаг. Энэ аппаратын гол онцлог нь гэвэл одоо хүний хүзүү нуруу болох тулгуур эрхтэн тогтолцоог эмчилдэг мэдрэлийн эсийн язгуурын төвшөнд эмчилдэгээр бол давуу талтай байгаа. Бид нар одоо шинэ ингээд өдөр тутмын одоо нэг өөртөө буруу суулт, өөртөө бие авч явж байгаа буруу байдлаас үүдэлтэй нуруу хүзэнд бол өөрчлөлт оруулдаг. Тэр бүгд цаашид хүндрээд, даймжраад ирэхэд одоо нэг цүлхийлт гэдэг нэг өвчин үүсч эхэлдэг. Тэгэл хүмүүс цүлхийлт үүссэнгүй юу, доошо мэдрэлээ дараал хөл руугаа ба дараал хагалгаа гэл ингээ явдаг. Энэ аппарат нь болохоор хүмүүс хагалгаанд орохын өмнө ихлэд ер нь бол сэргийн цэхэмжлэгээр явдаг. Тэгээд болохоо болохоор за одоо ингээ хагалгаанаас зур залтгүй байна гэл хагалгаанд ордог. Хагалгаанд орсон хүмүүс дахиад цүлхийлт үүсдэг. Яагаад цүлхийлт үүсэж байгаа юм бэ гэхээр тэр хүмүүсийн гол бүтц нурууны тогтолцоо тулгуур эрт нь хазайлт өгсөн тийм ээ. Мэдрэлийн язгаар нь дарагдсан тэрний улмаас бол дахиж хандлага байдаг. Энэ аппарат нь бол яг
хэрвээ үнэхээр тэр хүмүүсийн мэдрэлийн ясан язгаар нь бүр дарагдаад, хөл нь бүр мдээгүй болоод, тийм хэвтрийн байдалд ороогүй л байгаа бол энэ аппарат бас тухайн хүний биеийн балансыг тэнцвэржүүлж өгөөд, булчингийн суллаад, тэр нурууны одоо тэр далилт мөрилт нь бол ерөнхийдөө засаж өгөхөд бол тусалдаг. Ер нь дийлэнх нь бол дандаа л хөзөө нурууны ерөнхийдөө өөрчлөлтөө хүмүүс ирж байгаа. Тэр тусмаа одоо суудлын ажилтай хүмүүс хөзөөхшдөг ихэнх одоо манай залуучууд одоо төгөөмөл болсон байж тээ. Компьютерийн ард эсвэл утас удаан хараад үзэх юм уу. Бүгд дандаа хөзөөний одоо өөрчлөлт остой хондроос гэл нэг юу завьор хэлж орж ирдэг. Тэр бүгдийг нь бол бид нэр зураг ахуулж аваад үзэхэд хөзөөний нуулмынхын төвшөнд нь өөрчлөлт орсон байдаг. Тэгэхээр тэр завьурын цаашлаас нь бүтцийн дамжирхаас нь сэргийлээд барьж аваад тэгээд завьургүй болгодог. Ер нь хүндрэл хүндрэлийн л зогсон гэж ойлгож байна. Миний өвчин бол нурууны өвчин. Их олон жил өвчтэй, олон жил өвдсөн ийм өвчин байсан. А сүүлийн үед бүр өвдөж явж чадахгүй. Гэртеэчсэн явж чадахгүй, ир таарч болохгүй ийм айхтар өвчтэй болсон. Тэгээ энд бол би нэг гартаа нэг хүнтэй нөгөө гартаа таягтаа орж ирсэн. Тэгээ одоо таяга харагчад байж байна. За эдгээд энэ эмчилгээний энэ нурууны энэ өвчин бол ер нь тэгээд баг наснаас ахуулаад эдийн насны хүртэл ер нь байга өвчлж идэг өвчин байна л да. Тэгэхээр Монголд бол янз янзын эмчилгээ байна. Тэгээд тэр уулд нь бол бас оншинд таалдагч юм уу та бас сайн тоочно болж чадахгүй байдгийн байна. Тэгээд би бол бүрэн эдгэнээ гэдэг чи өөр юм бүр итгэлээ өгсөн. Би дуусна дуустал энэ эмчилгээгээр эмчлүүлнэ. Цаашдан ч гэсэн бас үе үе хийж эмчлүүлнэ гэж бодож байгаа. Яг тэр одоо бичсэн слайд нарийн одоо авсан зургийн дагуу одоо хийж имжилж байгаа нь бол надад их таалагдж байна. Ягаад тэг таалагдж байна гэдэг зэрэг би өөр инженер хүн. Тэр схемийн дагуу ингэж яна гэдэг чинь тэр ямар нэгэн телевизор гимтсэн байхад схемээр хөөж яагаад тэр гимтлийн олд застдаг. Тэгвэл эднэр бол тэр нуруу нугасны имжилгээний тэр зургийг аваад тэр зургийнхын дагуу хөөж яагаад за энд өвчж байна гэдгийг хараад тэгээд тэрийг имжилдэг. Ультралайны хүний биед үзүүлэх үйлчилгээ. Өвдөлтийг солируулан намжаах, булчин суллах, хөдөлгөөний давтамжийг нэмэгдүүлэх, мэдрэл булчингийн рецепторуудын үйл ажиллагааг сэргээх, мэдрэлийн язгуур буюу мэдрэлийн системийн үйл ажиллагааг идэвхжүүлэх, хөдөлгөөний давтамжийг сэргээх буюу контрактурыг эмчлэх, цусны эргэлтийг сайжруулах зэрэг үр нөлөөтэй. Давуу тал. Өөрчлөлт орсон бүтцэд хурж ажиллах өндөр чадвартай. Ямар ч туяа ялгаруулдаггүй. Барай заслын хориотой заалтын үед ашиглах боломжтой. Өвчин ундаах үйлчилгээтэй. Эмчилгээ хийгдсэний дараа болон эмчилгээ хийгдэхээс өмнөх шинжилгээтэй харьцуулсан үзүүлэлтийг гаргадаг. Өвчтний биеийн байдал. Эмчилгээний талаарх мэдээллийг өөрийн мэдээллийн системд бодитоор хадгалдаг. Эмчилгээний хугацааг богиносгох зэрэг давуу талтай. Намайг Казама Фумио гэдэг. Би Ямазаки Масафумио эмчийн удирдлагын дор Ультралайн G2 эмчилгээг 15 жил сурж хөгжүүлж байна. Гэмтэл бэртэл авсан болон ирж байгаа хүмүүс дэлгэрдэг гол зөвөр болон өвчин нь бүрэн эдгэрдэггүй шалтгаан нь юу вэ гэвэл таны биеийн организм хэвийн хэмжээнд ажиллахгүй байгаагаас үүдэлтэй. Биеийн бүтцэн хэвийн биш байдалд орохороо хазайлт мөрөлд өгөх бүхтийг зэрэг шинж тэмдэг илэрдэг. Хүний биеийн өөрийгөө эдгэх эмчлэх гайхалтай үйл явцтай байдаг. Харин бүтцийн өөрчлөлтөд орсон тэр хэсгийг нөхөн сэргээх эмчилгээгээр засч эдгэж өгснөөр хүний биеийн өөрийгөө эдгэж нөхөн төлжүүлэх үйл явц эдвэгчдэг. Та толинд өөрийгөө нэг сайн хараарай. Хоёр нүдний завх завж дээш доош үндсэн өөрчлөлт гарсан байна уугүй юу шалгаад үзээрэй. Хэрв ийм шинж тэмдэг ямарваа нэгэн зөөр илэрдэг бол Улаанбаатар мэд эмнэлэгт хандаж зөвлөгөө авах хэрэгтэй. Ингээд 3 сарын дараа эрентгийн зураг авахуулахад ямар үр дүн гарсан нь тодорхой харагддаг. Улаанбаатар мэд эмнэлгийн бас нэгэн томоохон онцлог бол Япон улсын Yukum 3 Vice Radiology дүр сонсголооны төвтэй хамтран ажилладаг явдал юм.
өөрөөр хэлбэл онш нэргэлзээтэй болон тодорхойгүй өвчтний сүүлийн 3 сарын доторх компьютер томограф Эмра эрентгэн зургийг Юком Тривайс радио лоши дүр сонцлогооны төв дэлгэж туршлагатай Японы эмч нарын тусламжтайгаар оншиг өдөртн багтаан тодруулдаг. Мөн иргэдийн хүсэлтээр Японы улсад тухайн хүний өвчин зөвөрийг ангаах тал дээр хамгийн сайн хэсэг эмч эмнэлгийг танилцуулах эмнэлгийн аялал 100 жилийн үйл ажиллагаа эрхэлж байна. Миний охин Зоя одоо 2007 оноос хойш одоо тархины чамрхан хэсгийн баруун зүүн талын төрөлхийн одоо хатан гэршил гэсэн оншоор одоо 9 жил унж татдаг өвчтэй байсан. Тэгээд одоо 14 онд одоо оншин тодроод энэ төрлийн хагалгаа хийх тийм одоо гадаадын эмнэлэг Монголд энэ төрлийн хагалгаа хийдэггүй байна л да. Тэгээд одоо гадаадын одоо ямар энэ улс оронд энэ төрлийн хагалгаа хийдэг вэ гэж би бас сайн судалж үзсэн. Тэгээд Улаанбаатар мэд эмнэлэг тандаад одоо ингээд надад ингээд туслаач ээ би ийм юм өчр байдал зовлонтой байна гэдгийг хэлсэн. Тэгээд энэ эмнэлгийн маань одоо энэ байдлыг одоо анхаарад за бид нэр танд маш түргэн шуурхай үйлчилж өгье. Та тэр хүүхдийнхээ онш тухайн эмчилүүлсэн эрентгийн зураг мурга аваадрэ бид нэр Японд руу илгээж үзье гэж хэлсэн. Тэгээд энэ Японд руу тухайн эмнэлгийнхэн одоо зоочилж тэгээд энэ төрлийн хаалгаа хийнэ гэд тэгээд юу би мэд эмнэлгээрээ дамжуулаад Японы NTT Хигаши Нахон гэдэг эмнэлэгт одоо хандаж битээр 7 сарын 10-нд очсон. 7 сарын 10-нд очиж шинжилгээндээ ороод одоо шинжилгээ оншилгаанд ороод яг Монголын онштой маань таарч байсан. Тэгээд 8 сарын 17-нд хаалганы өдөр маань тавлагдаад ингээд 8 сарын 17-нд тэр хаалганд ороод хаалга маань үндсэндээ 8 цаг 30 минут үргэлжлээд маш амжилттай болсон. Одоогийн байдлаар бол миний охины би хаалганаас хойш ирүүлсэн ямар ч зовөргүй сайхан эдгэрж байгаа эдгсэн. Тэгээд энэ эмнэлгийнхэнтэй маш их баярлалаа гэж хэлье. Тэгээд Японы эмнэлгийн эмчнэр болохоор маш тийм айгүй найрсаг хүнд ямар ч тийм хүндрэл чирэгдэл байхгүйгээр сайхан үйлчлэдэг юм байна лээ. Хүн туслах, хүнлэг тийм шин сэтгэлээсээ бүр энэ хүнийг яавал хүндрэл чирэгдлгүйгээр ингэж одоо яах вэ үйлчлэх үү гэдэг талаас нь маш их анхаард юм байна лээ. Маш их хүндэр сэтгэлтэй бирсэн энэ эмнэлгийнхэнтэй их баярлж байна. Тийм. Баян анхаарал тавьж юу асууж санаа тавьд надад их таалагддаг. Тэгээ өдөр болгон орж ирж би шалгаж тотал шалгаж тээ халаа сайн амжилттай болно баяр тайна. Ирээд 6 сар болсон хаалга илгэснээс хойш ерөөсө унаагүй татаж унаагүй би маш сайн байгаа. Тэгж бүгдэнд нь баярлалаа. Шин сэтгэлээсээ хаалга амжилттай болж хичээл зүтгэл гаргаж хаалга хийсэн бүх эмч нартай баярлалаа гэж хэлмээр байна. Үний зэрэгцээ салбар тань тэргүүлэгч Улаанбаатар мэд нэгдсэн эмнэлэг нь Японы улсад үйлдвэрлэсэн зүрхний бичлэгийн аппарат. Зүрх судас, хэвлийн болон арцгийн эргэтнүүд, хөөх, бамба олчиргаа болон бусад цуллаг эдэрэгтнийг шинжилэх Sonoscape S40 4D хит ави оншилгооны аппарат. Нэмж онцлог бол Sonoscape S40 аппаратны дэвшилд давуу талууд нь өнгө Доплер, өргийн 4D оншилгоо, Гласта Сонограф. Энэхүү программын тусламжтайгаар бамба улжирхай болон хөхний улжиргаан хортой ба хургийн зангилаанд үнэлгээ өгөх боломжтой. Хэвлийн хөндийн эрэхтний тодсгогч бодистой хит авиан програм. Тодсгогч бодисын тусламжтайгаар хэвлийн хөндийн эрэхтэн элег бүрний хавдрын хортой хургийн шин чанарыг тодорхойлох боломжтой. Мөн сүүлийн үеийн дижитал эрэнтгийн. Тэг зүүний 32 секундэд 64 зөвслөгийн төрсөл хийх зүрхний дитэм судсыг 3 хэмжээст орон зайд судлах хөдөн чадалтай Toshiba Aqualion компьютер томограф. Олимпус CV260 уян дурангийн онцлогоо гих мэт хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлдэг. Сайн байна уу? Намайг доктор Кобаши Юко гэдэг. Миний хувьд 9 жилийн өмнөөс Монголын эрүүл мэндийн байгууллагуудтай холбоотой ажиллаж ирсэн. Анх ирж байх үедээ харьцуулахад Монгол улсын эмнэлэг эрүүл мэндийн салбарт тодорхой ахиц дэвшил гарч байгааг харж байна. Үүний нэг жишээ бол Улаанбаатар мэд эмнэлэг юм. Миний харж байгаагаар энэ эмнэлгийн онцлог бол хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжийг ашиглахын хажуугаар түүнийг бүрэн ажилуулж чадах эмнэлгийн боловсон хүчний асуудал дээр онцгойлон анхаарч ажиллаж байгаад оршиж байгаамаа. Жишээ татан хэлэхэд Японы улсын дүр сонжилгооны эмчнэр тогтмол ирж тухайн чиглэлээр ажиллаж байгаа Улаанбаатар мэд эмнэлгийн эмчнэрт тусгай сургалт явуулж зөвлөгөө өгдөг.
Мөн зураг авч байгаа инженерт мөн адил сургалт өгч, томограф болон рентген зургийг хэрхэн яаж зөв тод авч төхөөрөмжөө 100% ашиглах тал дээр заавар зөвлөгөө өгч байгаа нь үнэхээр сайн хэрэг. Ингээ зогсохгүй Улаанбаатар медиэмлэг компьютер томограф дүр сонирхолгооны DICOM системийг ашиглаж байна. Энэ нь ямар давуу талыг олгодог вэ гэвэл тухайн өвчтний компьютер томографийн зургийг бүрэн ихээр Япон руу шуурхаа илгээх боломжийг өгдөг юм. Ингэснээр 30 минутын дотор Японоос эргүүлэн хариугч оншийг тодорхойлох боломжтой болсон. Энэ нь санхүүгийн хувьд заавал өндөр зардал гарган Япон улс руу явах асуудлыг нэг талаас хөнгөвчилж өгч байгаа гарц гэж хэлж болох юм а. Манай имлэгийн Toshiba брэндийнх нь Aquilin 64-нүстэй аппаратыг имлэгийн дотоод сүлжээний K-Pax болон Apple компаний macOS програмтай суурилсан Sirix програмтай холбож ажиллагаанд ашиглаж байна. Сергис программын давуу тал хэм бол мэрэгжлийн дижитал зураг унших програм бөгөөд эмч нарт зориулж хэрэгцсэн одоогоор Америк болон Европын дүр сонирхлын эмчнэр өргөнөө ашиглаж байна. Энэ аппаратад энэ аппаратны эмч нарт шаардлагатай одоо хэмжилтийн функцүүд 3D, 4D дүрс үүсгэх, хөнгөөр ялгах, нэгтээр нь ялгах зэрэг олон давуу талтай үйлдэлүүдийг суулгаж өгсөн байдаг. Хамгийн манай амилгын сүүлийн бүтэн биеийн томографик нэвтрүүлээд байна. Ан бүтэн биеийн томограф нь болохоор хоёр янзын аргаар зураг авдаг. Нэгдүгээрт нь их юм бол хүний биеийн хүзүүний доод хэсгээс сумдаг хэсгийг дуустал зураг авах. Хоёрдугаар нь болохоор хүзүүний доод хэсгээс хөлийн уул өртөл хоёр янзаар зураг авж байна. Эхнийх нь зураг авах арга нь болохоор хоёр тооцоогч хэрэглэх, хоёр удаа зураг авах шинжилгээ, нэг тооцоогч хэрэглэж, нэг удаа зураг авснараа үйлчлүүлэгчдэд цаг хугацаа болон эдийн засгийн хэмнэлттэй байна. А зургийн давуу тал гэх юм бол одоо хавтын өсгөл хайж байгаа болон одоо олон тооны гимтэл авсан өвчтнүүдэд одоо өөрчлөлтийг нэг цаг хугацаанд богино хугацаанд илрүүлж уншлах давуу талтай. А хоёрдугаар шинжилгээний арга нэх юм бол хөлийн вений цусны бүдүүрэл, хөлийн цусны гүний вений бөглөлттэй өвчтнүүдэд уушгины артер бөглөрөх эрсдэлтэй байдаг. Ийм өвчтнүүдэд одоо хөлийн цуснаас завхуулаад уушгины артер хүртэл бүх ус цусыг шалгаснараа хаана эрсдэл үүсэх, хаана бөглөрөл үүсэж байгааг илрүүлэх давуу талтай байна. Аливаа эмнэлэг хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжийг ашиглан лабораторийн шинжилгээ хийнэ гэдэг нь өвчний уншийг зөв тодруулахад маш том түлхэц болдог. Улаанбаатар медиэмлэг лабораторийн Япон улсын Sysmex брендийн бүрэн автомат анализатораар бүрэн тоногсны зэрэгцээ олон улсын болон Монгол улсын стандартыг бүрэн хангасан найдвартай онцлогоонуудыг хийж байна. Үүнд цусны ерөнхий шинжилгээ, биохимийн шинжилгээ, иммунологийн шинжилгээ, шээсний шинжилгээ зэрэг багтдаг. Нийслэл Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа эмнэлгүүдээс Япон Монголын хамтарсан Улаанбаатар медиэмлэгийн лабораторийн онцлог давуу тал хамгийн сүүлийн үеийн автомат төхөөрөмжүүдийг нэвтрүүлсэн. Цусны дэлгэрэнгүй шинжилгээний бүрэн автомат анализатор XS1000i, биохимийн шинжилгээний бүрэн автомат анализатор GCABM6000, иммунологийн бүрэн автомат анализатор HISCL800 шинжилгээний өндөр наривчлалыг ашигладагаар давуу талтай. Үүний зэрэгцээ Улаанбаатар медиэмлэг шаардлагатай тохиолдолд үйлчлүүлэгчийн хүсэлтийн дагуу Япон улсын Фукуяма төв лабораторид шинжилгээний дэжиг илгээн онш тодруулах боломжийг бүрдүүлэн ажилладаг. Нэмж нэг зүйлийг онцлоход Япон улсын Sysmex корпорацийн Улаанбаатар медиэмлэгийн лабораторийн бүх анализаторуудын хэвийн үйл ажиллагааг онлайнаар хяндаг. Ингээд зөвсөхгүй лабораторид хийгдсэн бүх ил шинжилгээнүүдийг хагас жил тутамд гадаадд хяналтанд хамруулж, мөн өдрө бүр дотоод хяналтыг тогтмол хийснээр олон улсад хүлийн зөвшөөрөгдсөн үнэн зөв баталгаатай шинжилгээний хариу гардгаараа онцлогддог. За, манай лаборатори Японы Sysmex брэндийн бүрэн автомат анализаторуудаар томилогдсон байгаа. Одоо UF500i гэх шээсний бүрэн автомат анализатор байна. Энэ анализатор дээр бол одоо микроскопоор хардаг шээсний дүрс элемент эсүүдийг шууд одоо уншиж гаргадаг, тоо утгаар гаргадаг гэсэн үг. За, цагт бол 50 үнийн шинжилгээ их боломжтой. За, мөн одоо гемтологийн XS1000i гэх бүрэн автомат анализатор байна. Энд маань одоо тухайн үний өрөвсөл, цус багдалт зэрэг тодорхойлох нийт 24 үзүүлэлтийг бол үздэг. Эсийн өөрчлөлтийг бас үзэж өгнө. За, энэ аппаратанд минутанд нэг шинжилгээ минутанд үздэг учраас цаагт бол 50 шинжилгээ их одоо боломжтой. Хүчин чадалтай гэсэн. За, мөн BM610 гэх хамгийн сүүлийн
Японы одоо брендийн анализатор байгаа. DM-60 анализатор дээр биохимик бүх шинжилгээг бол хийдэг. За, цагт бол одоо 800-аас 1200 параметрийг үзэн 84 хүний шинжилгээг нэг дор унших боломжтой юм одоо анализатор байна. За, мөн одоо хийсгэл гэх анализатор дээр иммунологийн бүх төрлийн шинжилгээг хийдэг. Ялангуяа одоо хавдрын маркеруудыг бол тоон утгаар гаргаж байна. За, BC вирусын шинжилгээг тоон утгаар гаргаж байна. А, хамгийн сүүлийн үеийн судалгаагаар бол HBS антигенийг маш наривчлалтай одоо хариу гаргаж байна. Хамгийн багадаа 0.03-аас одоо мэдрэх хариу гарна. Инснээрээ тухайн одоо хүний өвчнийг онцлох, эмчилгээг хянах, цаашлаад одоо дахин шинжилгээг өгөх юм боломжтой. Хариу бол ерөөс 17 минутанд үншигддэг гэсэн. За, тухайн хүний гар дээр бол одоо 30 минутанд хариу авах боломжтой. За, мөн шингэн биопси гэж нэрлэгдэх макер BPJI илэгний хатуурлын маркерыг одоо манай энэ хийсгэл анализатор дээр үзэж байгаа. Энэхүү хатуурлын маркерыг өмнө нь одоо бид нар илэгний биопси шинжилгээгээр хийдэг байсан. За, хийдэг байсан бол одоо бол одоо энэ хийсгэл 8 анализатор дээр хийдэг болсноороо судасны цуснаасаа шинжилгээгээ өгөөд та илэгний хатуурлын маркерыг хавь шатыг тодорхойлуулах юм боломжтой болсон байгаа. Сүүлийн жилүүдэд манай улсад бөөрийн өвчлөл ихсэж, 3 хүн дутмыг нь бөөрийн ямар нэгэн эмгэгтэй байдаг гэсэн судалгааг салбарын мэрэгчлүүд гаргасан байдаг. Тэгвэл Улаанбаатар мэд эмнэлэг бөөрийн альва эмгэг бөөрийн дутагдлаас урдчлан сэргийлэх, эрт илрүүлэх, эмчлэх үйлчилгээг цаг алдалгүй үзүүлж байна. Мөн улсын хэмжээнд тулгундаад байгаа эрүүл мэндийн асуудлын нэг болох гемодиализийн эмчилгээний дасгалтай. Энэхүү дасг нь Японы улсын Nipro Dori Son брендийн гемодиализийн аппаратаар эж бүрэн тоноглогдсон. 5 бүхий 5 дугтой орчинд нарийн мэрэгжлийн эмч совлогч нарын хяналтандор бөөрийн архаг эмгэгтэй иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлж байна. Гемодиализийн дасгийн үйлчилгээний гол онцлог давуу тал нь үйлчлүүлэгчдийн эмчилгээний дараа хөнгөн хоолзуушаар хангах, аргарын асаргаа сувилгааны ачааллыг хөнгөвчлөх үүднээс эмчилгээний дараа гаралтын 9-ний хаягт нь хүргэж эмнэлгийн унаагаар үйлчилдэг. Хэдийгээр улсын хэмжээнд үн төлбөргүй гемодиализ эмчилгээнд хамрагддаг ч гэсэн тодорхой цаана гемодиализ эмчилгээнд хамрагдчихгүй хүмүүс өнөөдөр эмчилгээ тусламж үзүүлэхээр үзүүлж байна. Өнөөдөр 1500 удаа гемодиализ эмчилгээ хийгдэд байна. Тэндээс бол 100 гаруй хүмүүсд хяналтанд байгаагаас ихэнх хүмүүсд нь 20-40 насны залуу эдэр насндаа уншлагдаад ер нь эмчилгээнд хамрагдж байна. Энэ байдлаас харахад ихэнх нь хүмүүсд манай хүмүүсд уршин сэрэлт үзлэгт хамрагдаж чадахгүй, бөөрийн өвчний эцсийн шатанд онцлогдож ирээд байгаа мүү гэж харагдахаар байна. Иймээс ихэнх хүмүүстэй бөөрийн өвчин эмгэг эсвэл өөр өвчин эмгэгээс уршин сэргийлэхэд бол уршин сэрэлт үзлэг сайн хамрагдаж байгаасаа гэж хүсэж байна. Улаанбаатар мэд эмнэлэгийн дотрийн нэгдсэн эмнэлгийн стандартын дагуу дотор, шүд, жиг хамар хоолой, эмэгтэйчүүд уламжлалт ба сэргийн засах зэрэг чиглэлээр үзлэг онцлогийн цохих эмчилгээ үйлчилгээг үзүүлдэг. Энэ сгатны Улаанбаатар мэд эмнэлгийн хэвтэн эмчлүүлэх дасг нь тус бүртийн 1-2 ор хөргөөгч телевизэр, тусдаа ариун цэврийн өрөөтэй нийт 21 ор бүхий өрөөнүүдтэй. Үүний хажуугаар хэвтэн эмчлүүлэх цаг завгийн хүмүүст зориулсан өдрийн эмчилгээ болон сонирхын тусламж үйлчилгээ үзүүлэх дасгийг тусад нь шийдэж өгсөн байна. Мөн Улаанбаатар мэд нэгдсэн эмнэлгийн стандартад нийцсэн бадлагатай эмнэлгийн хэрэгслийн тус эмнэлгийн эмийн сангаас худалдан авч цаг завын хэмнэх боломжийг бүрдүүлж өгчээ. Мөн шаардлагатай тохиолдолд гадаадын иргэдэд англи, орос, япон хэлний орчуулгатай үйлчилгээ үзүүлэхээс гадна хувь хүн албан байгууллагын үйл ажиллагааны онцлог тохируулна. Төрөл бүрийн багц шинжилгээнүүдийг үнийн уян хатан нөхцөлтэйгээр санал болгон ажиллаж байна. Өөдлөх айл үүднэсээ гэдэг шиг үүднээс орж ирэхэд л надад ихтэй улаахан уур амьсгал төрсөн л дээ. Энд тэндээс ер нь нөгөө бөөрийн эмчилгээ сайтай газар хаа байна гэж ер нь сураг тавьсан л да.
Тэгээд энэ эмнэлгийг зааж өгсөн. Миний сэтгэл төрсөн юм бол үнэхээр эдний бол эмнэлгийн энэ тоног төхөрөмж нь бол одоо сүүлийн үеийн орчин үеийн одоо Монголд бол яг байх газара байгаад байх л да. Гэлээ гихтэй бол үнэхээр үр дүнтэй байна. Хамгийн гол нь нөгөө техник тоног төхөрөмж сайтай. Японы сүүлийн үеийн тоног төхөрөмж гэдэг утгаар нь би ирж үзүүлсэн юм байна. 5 хоногт бол ерөөсө үнэхээр үр дүн нь надад мэдрэгдэж байна. Одоо ингээд 5 хоногийн эмчилгээ их сайн эмчилгээ гэдэг юм байна. Тэгээд яг эмчтэй үзүүлээд шинжилгээ өгөөд эмчт үзүүлгээд бол маш хурдтай шинжилгээг бол маш хурдан гаргад юм билээ. Одоо би бас урд нь бас олон газар үзүүлж ирсэн. Тэгэл бас нэг хоногийн дараа ч гэдэг юм 2-3 хоногийн дараа ч гэдэг юм уу. Шинжилгээний хариу гардаг. Эднийх бол яг одоо шууд ирээл эмч үзлээ, шинжилгээ өглөө 2 цагийн дараа хариу гарчдаг. Тэгэл үн газар дээр нь ямар эмчилгээ авах уу? Дараагийн эмчилгээ юу вэ гэдэг нь дорн шинжтэй байл л дээ. Одоо хүн болгон Япон яваад ич чадахгүй шүү дээ. Ирэх очих зардал маань ямар хооцоод тэнд байх хугацааны зардал ямар авах вэ? Тэгэхэд би шинжилгээгээ би ингээд одоо явуулаад юу яачих маарайна гэх чинь бол ердөө нэг хоногийнхон дотор Японоос ончлогдоод ирээл таны юу бол одоо ийм байна. Одоо би өөрөө бүр бас олон жил ингээд эмчилж байгаа ч гэсэн мэдхгүй юмуд гарч ирж шүү дээ бас. Эмнэлгийн бол ерөөсөө чанар бол сайтай л моолгонд тэгээд үйлчлэгээ эмчилгээний чанар бол сайн байна. Эднийхээ сонгосон учир бол хүн бол өөрөө одоо ингээд давуу тал нь юу вэ гэвэл ерөөсөө бүрэн өөртөө ихтэй шинжилгээ би ийм гарсан а гэтэл би Японд явуулаад нөгөөдгөө давхар үзүүлээд бүгд ингээд нотлогдоо ингээд гараад ирчихсэн. За одоо бол би ерөөсөө л ийм. Дараа ингээд утас хөрөмжөөр оролцоо. За та яаж вэ? Та одоо гарсны дараа ийм эмчилгээ, энэ эмээ ууж байгаа юу? За та ийм хоол идээрэй гэд ийм сайхан одоо зөвлөдөг хамгийн гол. Тэгээ эргээд нөгөө харьцаа үүсгэдэг учраас над их таалагдсан. Япон Монголын хамтарсан Улаанбаатар мэд эмнэлгийн бүх ахч нартай маш их баярлаа гэж хэлмээр байна. Хүний амьдралын аз жаргал эм үн чанарыг өнөө цагт эрүүл мэндээр тодорхойлдог болжээ. Цаг нартай уралдан зорсон дөнгөрхийн төлөө завгүй ажиллах хэрэгтэй хэдий эрүүл мэндэм бид хоёрт тавих ёсгүй. Эрүүл мэнд бол таны ирээдүйн сайн сайхан амьдралын хамгийн том баталгаа юм. Эмээс өвдсөн хойно хон биш. Алива өвчин эмгийгээс урд жилан сэргийлэх үзлэг онцлогонд хамрагдаж, өөрийн хүн болоод хайртай дотны хүмүүсийн эрүүлэнх байлгахыг Улаанбаатар мэд нэлсэн эмнэлгийн зүгээс нийт ард иргэдийн хүрээлж байна. Эрүүл эргэн бүрийн төлөө Улаанбаатар мэд нэгдсэн эмнэлэг.